Аа чигдэр орой уллаа. Тамаггүй төрөгсөн жижиг үжилээ. Амар гой жижиг байна. За энэ тамаггүй төрөгсөн жижиг юунаа урдуулаа? Үлгэрийн сайхан. Нэг нам уяад Монголын ариун сайхан уран үгэ. Энэ амар гой. Говчс сайхан. Тайсан дээр үжиг үжимж сайхан. Нэг нам уяа хөгжим нь гой. Бас нэг их баялсан учраас уулаа. Би энэ тамаггүй төрөгсөн энэ жижигийн нэг гол дууг нь дуусан байгаа. Энэнд би аймаар их баялаж байна. Тамаггүй төрөгсөн энэ жижиг бүхэн монголчуудын хаан бахархалыг татаж нэг ялангуяа нэг чааштай олон улсын үжигчдийн бахархалыг татах болтугай гэж гүсэ өрөөж байна.